Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэгдэх цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар та бүхэнд хүргэж байна. За өнөөдөр миний зочноор академич Төрийн соёрхолт эрдэмтэн Т.Ган-Эрдэнэ оролцож ирсэн байна. Танд өнөөдөр чимдэргийн. За та бүгдээ нүд чимүүдийг хүргье. Баярлалаа. За 2 хоногийн дараа бол шинжлэх ухааны одоо энэ салбарын ажилтнууд нэг чуулах гэж байна. Энийг бол анхны гэсэн тодтолтой юм оруулах гэж байна л да Монголын ерхийсэд ивэл дор. Тэгэхээр одоо юу гэдэг нь ардчил чижээд 30 орчим жил боллоо 30 жил боллоо гэж үзэхэд энэ хугацаанд гэдэг ч юм уу те та бүхэн маань ингэж том хэмжээний үндэсний хэмжээний том чуулган хурал бол ер нь хийж байгаа юм шиг байна л да. Тэр ч утгаараа баг анх тийх гэж байгаа болов уу гэж би ойлгоод байна. Тэгэхээр өнөөдөр энэ хурлыг ярихаас өмнө таныхаар өнөөдөр энэ Монгол улсын шинжлэх ухааны хөгжил бид нэр одоо ижил төвшний одоо хөгжиж буй улс орнуудынхаа бид нар хаана мэдээд өндөр хөгжилтэй ордсон орнуудаас одоо бид нар гоцорсон байж таарна. Энэ шинжлэх ухаан бол одоо улсыг хөгжүүлэх гол хөдөлгөгч юм байна. Энийг ойлгосон мэдсэн их баг жижиг том улсууд цөмөөрөө энэ шинжлэх ухаанд анхаарал тавьж эндээ хөрөнгө мөнгө хаяж эрдэмтэн судлаачдаа дэмжиж ингэж одоо шинжлэх ухааны хөгжүүлсний үндсэн дээр улс орноо хөгжүүлж байна. Та өөрөө хэллээ сүүлийн одоо энэ өөрчлөлт шинжилтийн нэг 30-аад жилд бол үнэхээр одоо бас л нэг одоо мартагдсан салбаруудын нэг бол шинжлэх ухаан. Гэхдээ манай шинжлэх ухааныг удирдах энэ хугацаанд удирдах явсан олон удирдагчид бол шинжлэх ухааныг бол одоо авч үлдэх энэ бодлого баримталж ийсэн. Энэ нэгэж хүчинд шинжлэх ухаан бол бас нэг таарч бутарчаагүй. Жижигсэн, багассан. Гэхдээ бол ерөнхийдөө бол энэ ер нь бүтцийг бол нэг айгүй аваад тоцолсон. Одоо манай шинжлэх ухаан судлаачид бол одоо шинжлэх ухааны хөгжлийн үе. Одоо би дахиад хөгжинэ. Шинжлэх ухаан маань бол одоо хөгжин дэвшнэ гэж бодож байна. Яг энэ цаг үед манай төр засгийн удирдлага мэдэрсэн юм шиг байна. Ингээд одоо шинжлэх ухааны буюу эрдэм шинжилгээний ажилтнуудын анхдагаар их хурлыг таны хэлснээр одоо нөгөөдөр эхлэх гэж байна. Энэ 2 өдрийн хурал болно. Энэ бол нэлээд том хурал болно. Эннээс бол манай эрдэм шинжилгээний ажилтнууд бол нэлээд ихийг хүлээж байгаа. Яагаад гэвэл бид бол энэ дэлхийн шинжлэх ухаанаас өөрснийхөө одоо зэрэгэлдээ байсан хуучин социалист орнуудын энэ бус улсуудаас шинжлэх ухааныхаа хувьд бол хоцрогдоод байна. Ийм учраас энэ бол бидэнд одоо ер нь нэлээд том юм өгөх хурал болно гэдэгт бол бид их итгэлтэй байгаа. Хүлээлттэй байгаа. Одоо тухайлбал улсын хөгжлийг бол бас шинжлэх ухааны салбараар тодорхойлдог гэж нэг бас үг байдаг юм билээ. Тэгэхээр бид одоо юу гэдэг шинжлэх ухаан таны хэлдгээр хоцрогдсон, жижигэрсэн гэж байгаа бол бидний хөгжлийн бас нэг илэрхийлэл мөн баг гэж ойлгож байна. А таныхаар бол энэ салбарт ер нь юуны төрөнд бол нэг 30 орчим сая Америк долларын хөрөнгө оруулалт хийх бол зайлшгүй шаардлага байна гэсэн. Ийм хөрөнгө оруулалт хийвэл таныхаар одоо ямар тийм акц дэвшил гарах юм? Шинжлэх ухаан ер нь урт удаан хугацаанд хөгждөг. Өнөөдөр гинтхэн одоо мөнгө хийнгүүт л маргааш цэцгэлээд хөгжөө явчихдаг. Гэхдээ хөрөнгө мөнгөгүйгээр бол шинжлэх ухаан хөгждөг. Энэ бол батлагдсан юм. За одоо та бол мэдж байгаа одоо хамгийн их хөрөнгө зарж байгаа орн бол Америкийн нэгдсэн улс. Нийт дүнгээрээ бол Америкийн нэгдсэн улс нэг 500 гаруй тэрбум доллар зарцуулж байна. Хоёрт бол манай урд хөрш 450 гаруй тэрбум доллар зарцуулж байна. За ингээд одоо дараа нь бол Япон улс орох жишээд. За үүний зэрэгцээ шинжлэх ухаан зарцуулж байгаа мөнгийг бас дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа хувиар нь одоо бас үнэл дүгнэлт. За энэ дээр бол одоо шинжлэх ухаан хөгжүүлэх гэсэн их амбицтай улсууд жишээ нь Өмнөд Солонгос улс, Финлянд, Израиль энэ төр гэсэн улсууд бол дотоодын нийт бүтээгдэхүүний 4% орчмыг одоо шинжлэх ухаандаа зарцуулж байна. Манайх бол одоо шинжлэх ухаандаа дотоодынхоо нийт бүтээгдэхүүний 0.12%-ийг зарцуулж байна. Энэ бол урсгал зардал. Таны саяны одоо дурдсан 30 гаруй сая доллар гэдэг бол бид хөрөнгө оруулалт шаардлагатай байна. За хөрөнгө оруулалтыг юунд өгөхтэй зэрэг биднүүд одоо лабораториудыг шинчилмээр байна. Шинээр лаборатори байгуулмаар байна. Шинжлэх ухаан өөрөө бас ингээд хувирч яадаг, өсч хөгжиж яадаг
Ийм учраас одоо 20 жилийн өмнө байсан, 30 жилийн өмнө байсан лабораторийн тоног төхөөрөмж тэр чигээр өөрчлөгдөж байна. Бид бас л энэ хөгжлийн энэ шинжлэх ухааны хөгжлийг дагаж бас бид өөрчлөгдөж явах хэрэгтэй. Ерөнхийдөө манай шинжлэх ухааны одоо энэ зарц сүйтгэл ихтэй баг үнэтэй тоног төхөөрөмж одоо ашигладаг үнэтэй бодис эм урвал зарцуулдаг энэ салбарын улсууд. Жишээ нь одоо би хиймч хүн химийн салбар, манай анагаах ухааны салбар, эрүүл мэндийн салбарынхан байна, хөдөө аж ахуйн салбарынхан байна. Эднүүд бол одоо ийм хөрөнгө оруулалт зайлшгүй шаардлагатай болж байна. Сүүлийн 30 жил бид ямар ч хөрөнгө оруулалт хийгээгүй. Ер нь баг. За бид хуучин бас их сайн багцтай байгаагүй. Зөвлөлт толгойд тус, хуучин зөвлөлт толгойд тус социалист орнуудын багцтай байсан. Энэ бол биднүүдийн хэрэгцээ шаардлагыг тэр үед хангаж яасан ч гэсэн одоо тэр үед бол бас одоо хамгийн сайн байгаагүй. Эднүүд маань одоо моральны илэгдэлд ороод ашиглахад хэцүү болчиход байгаа. Ийм л учраас биднүүдийн ойролцоо тооцоогоор бол нэг 30 сая орчим доллар зарцуулахад эхний ээлжинд бид юу гайгүй болчих нь гэж үзэж байгаа. За шинжлэх ухаан гайгүй хөгжчихвөл тэрний үр дүн бол ер нь мэдэгдээд оочно. Тэгэхээр одоо юу гэдгийг за өнгөрсөн 2018 онд одоо жишээл 30 орчим тэрбум төгрөгийн төсөв энэ салбарт зарцуулжээ гэсэн. Үүний бараг 20 орчим тэрбум төгрөг нь бол одоо танай салбарт ажиллаж байгаа хүмүүсийн цалин бүлгүүнд явжээ. За үлдсэн одоо нэг 10 орчим нь бол одоо юу гэдгийг инженер судалгаа эзэмшигнээ өгүүл нийтлүүлэх барих энэ төргээд ийм зүйлүүд рүү явсан байна. Тэгэхээр бол юу гэдэг ингээд засгийн газрууд бол ингээд үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр гээл ингээд янз бүрийн одоо юу гэдэг шинжлэх ухааны сурвалжсан юм уу мэдэхгүй, судлаачдаас асуусан байд юм уу мэдэхгүй боловч янз бүрийн дэвс хөтөлбөрүүд ингээд зарладаг, хилдэг. Одоо жишээлбэл энэ засгийн газар бол 3 тулгуур хөгжлийн бодлого хөдөө аж ахуй бол нэн тэргүүний салбар юм аа гэж зарлцсан. Тэгэхээр хөдөө аж ахуйн эрдэм шилгээний ажилчдаа одоо юу гэдгийг зарцуулах төсөв хөрөнгө судалгаа шинжилгээнд нь зарцуулж байгаа тэр мөнгө төгрөг нь яг үнэгээ дага тавигдсан юм үгүй мүү гэдэг. Одоо ингээд 2019 оны төсөв удахгүй хилцсэн. Засгийн газар дээр хилцээд их хурд руу ингээд оруулах байх. Тэгэхээр л одоо энэ таны яриад байгаа 0.12 орчим хувь гэж байгаа энэ мөнгөнд дүн маань өсөх болов гэж найдаад байна л да. Яах вэ? Бид ч гэсэн өсөх болов гэж найдаж байгаа. За яагаад гэвэл манай энэ одоо анх дугаар их хурлын ураа маань бол хандлагын өөрчлөлт гэж байгаа. Энэ бол хоёр талаас өөрчлөлт гэсэн санаа болов гэж би ойлгож явж байгаа. Тэр засгийн зүгээс ч гэсэн бид судлаачдын зүгээс ч гэсэн. Тэр засгийн зүгээс яагаад энийг одоо бид ингэж хүлээж яах гэхтэйг улсын их хурлын дарга зандан шатаргаа одоо эрдэм шинжилгээний ажилтнуудтай уулзсан. Мөн хүрээлэнгүүдээр явж одоо танилцсан үйл ажиллагаатай. Тэгээд бол ер нь нэгэн одоо аятайхан сэтгэлдэлтэй, эерэг сэтгэлдэлтэй. Энэ улсууд чинь бас одоо хөрөнгө мөнгө зарцуулаад юм өгвөл юм хийчих юм байна гэж одоо тийм сэтгэлдэлтэй бутсан. Тэрнийхээ ч үндсэн дээр дараа нь одоо энэ нэг хүүхдийн парк дотор чинь нэг юу байдаг штэ. Нэг үзэсгэлэнгийн танхим байдаг. Тэнд инновацийн үзэсгэлэн зохион байгуулсан. Гаднаас том эрдэмтэн судлаачид урьд төвчрэлийг зуншуулсан. Дотоодынхоо эрдэмтэн судлаачдын санал бодлыг сонссон. Бас манай Монгол улсын ерөнхий сайд хуралц ухаан эрдэм шинжилгээний ажилтнуудтай уулзаж өөрөө ийм хурал хийх санаачлаг гаргасан. Энэ хурал дээр та бүгд зовлон жаргалаа 90-70 яриад проблемаа бидэнд одоо хэлж өгөөч гэсэн. Тэгээ энэ хурал маань үнэхээр одоо өөрийн чинь хилдгээр энэ төсөв мөнгө хуваарлахаас өмнө болж байгаагаар нэгдүгээр давуу талтай. Хоёрдугаарт 2016 оны Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт шинжлэх ухааны зардлыг 5 дахин нэмэгдүүлнэ гэж орсон. Тэгсэн. Энэ мөн энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусчихсан байгаа. Тэгэхээр энийгээ ч бодсон саяны одоо манай төрийн удирдлагууч өөрсний одоо энэ хандлагыг ч бодсон ер нь бид бол нэлийн хүлээлттэй энэ маань бол өсөж нэмэгдэнэ гэж бодож байгаа. Тэгэхээр яг энд бол бас нэг хилцүүлгийн сэдв нь бол судалгаанд зөвлөсөн төрийн бодлого гэсэн нэг тийм хилцүүлэг байгаа байхгүй юу? Тэгэхээр яадаг вэхээр мэдээж ингээ манай төр засгийн газар солигдохоор одоо ингээ бүтэц өөрчлөгддөг. Тэ? Үүнийгээ дагаа одоо юу гэдэг нэг бодлого явж байгаа л дараачийн бодлого орж ирэнгүүт ингээ байхгүй болдог. Одоо жишээл юу гэдэг чинь та бүхний ажлаад одоо утаанаас ангиж руу салахын тулд одоо эрдэм шилгэний ажилчид эрдэмтдээс одоо асуулаа шийдэл хайлаа гээл тэгсэн үүрэг чиглэл өгсөн. Тэгээ яг одоо яг ямар ажил хийгээд байгаа.
Яг ямар ажил та бүхэнд даалгаа тэрийг ажил хэрэг болгов гэхээр юм байхгүй. Ингээл улс төрийн шийдэл гаргаад байдаг боловч яг үнэхээр энийг бол шинжлэх ухаанчид манай эрдэмтэд ингэсэн ийм зүйл байсан. Одоо жишээлбэл эрдэмтэд тэр гэрийн дулаалгатай холбоотой, дулаан алдагдлыг багасгатай холбоотой өчнөө олон туршилтууд хийгээл 100 яндангууд хүртэл төрөл бүрээр нь хийгээл тавьсан байсан. Тэгээд тэрийг ашиглаж байгаа юм байхгүй байна шүү дээ. Тэр үнэ. Одоо энэ улс төрийн докторгүй байдал бол бүх салбарт одоо мэдрэгддэг юм байна. Манай шинжлэх ухааны салбарт ч гэсэн. Манай боловсрол соёлын шинжлэх ухааны спортын шалж одоо дөрөвдөхөө үзээд байж штэ. Ингэхдээ зэгэл одоо сайд болгон нэг шинэ бодлого гаргахгүй ч гэсэн тэнд өөрчлөлт гараад байна. Ер нь шинжлэх ухааны салбар бол харьцангуй консервативны салбар. Ялангуяа манай шинжлэх ухааны академи бол академийн ерөнхийлөгчийг бол манай академийн нэгч уулганаар сонгодог. Ерөнхий сайд бол батламжилдаг. Ийм учраас харьцангуй тогтвортой. Ерөнхийдөө би түрүү хэлсэн шинжлэх ухаан бол нэлээд тийм одоо консервативны одоо бас нэг ингээд хөдөлгөөн өнтөс ороход бол гайгүй байдаг. Гэхдээ л одоо энэ докторгүй байдал бол хэцүү болоод байна. Түрүү та хэллээ одоо үнэхээр бидэнд зарим үед бол ерөнхий сайд ер нь яамны зүгээс ч гэсэн даалгавар өгдөг. Тэгээд бид тэрнийг судалж шинжилээд ингээд өгөхдөө зэг авах эзэнгүй болцсон юмнууд бол байж идэг. За ерөнхийдөө бол манай одоо хийдэг судалдаг эрдэмтдийн маань одоо барьж явдаг чиглэл энэ төр бол гайгүй шүү. Ерөнхийдөө чигтэй байдаг. Түрүү би хэлсэн нэг 10 гаруй тэрбум төгрөг энэ эрдэм шинжилгээний ажил зарцуулдаг гэж. Энд бол нэг 500 орчим шинжлэх ухааны технологийн төсөл хэрэгжүүлдэг шүү дээ. Янз янзын төсөл. Одоо бүр залуу судлаачдаас эхсүүлээл одоо суурь судалгааны сэдвгүй төсөл хүртэл хэрэгжүүлдэг юм байна. Та бүгд өөрснөө сонссон л байлгүй хурал тогоотын гэдэг манай залуучуудын зориулсан их сайхан хурал болдог. Тэн дээр илтгэлүүд нь уралддаг. Тэрний төрөөс улсуудын төсөл юм өгдөг юм байна. Одоо энэс ихсүүлээд тэнд хэрэгждэг. Энэ бол ер нь явдаг зам журмаараа явдаг юм. Манай шинжлэх ухааны салбарт юуны тэргүүлэх чиглэл цөм технологи гэсэн ийм одоо бодлогын баримт бичиг байдаг. Ер нь энэ бол одоо биднүүдийн одоо барьж явдаг чиг шугам. Хоёрдугаарт 2020 он хүртэлх хөгжүүлэх мастер төлөвлөгөө гэж байдаг. За энэ бас л одоо биднүүдийн тэр одоо ямар ч сайд ирсэн ер нь гайгүй энийг бариад идэг. Гэхдээ төрөө өөр чинь хэллээ. Манай энэ шинжлэх ухааны биднүүдийн өгсөн одоо энэ зөвлөмж энийг хэрэгцээтэй үед л одоо ярианда оруулж хэлхээс биш өдөө мөрдөхгүй байна. Ялангуяа одоо энэ улс төрийн шинжлэх ухаан дээр бол энэ болохгүй гэдэг хатал одоо ингээд хийчээд байх шиг. Би хиймч хүн учраас тэр болгон сайн тэн дээр нарийн хэлж болохгүй. Гэхдээ манай энэ одоо бодлого гаргадаг шийдвэр одоо гаргадаг энэ улсууд бол шинжлэх ухаанд суурилсан шинжлэх ухааны үндэстэй энэ төр гэж ярих их дуртай шүү дээ. Тэгтээ зөв одоо хандлага нь бол энэ хурлын дараа бол их сайхан болох байхаа. Би тэгж бодож байна. Тэгээд энэ салбарт нэг 1500 зан 2000 орчим хүн ажиллаж байгаа шиг байна. Тийм үү? Шинжлэх ухааны салбарт. Энэ хүмүүсийн маань өнөөдрийн нийгмийн асуудал хоёулаа хурал болох гэж байгаа учраас бас нэлээд задгаа ярьчих гэж танаас юмд асуумаар байна л. Жишээл залуу эрдэмтэдийн цалин хэд байх вэ? За одоо уучлаарай зүгээр академич одоо боллоо гэж үзэхэд Монгол улсад одоо академич гэдэг энэ цол иргмийг аваад ажиллаж байгаа хүмүүсийн маань одоо энэ цалин бүнлөө нь ер нь ямар байдаг 10 орчим тэрбум төгрөгийг одоо судалгаа шилжгээний ажил зарцуулж байгаа 20 тэрбум цалинд явж байгаа гэж байна. Тэгэхээр чамгүй байдаг юм шиг надад санагдаад байна зүгээр ер нь бол нэлээд гайгүй байж чадах уу? За одоо та нөхдүүд л харьцуулах бах ер нь биднүүд бол одоо таарахын тал руугаа байдаг. За манай одоо шинэ залуу орсон эрдэм шинжилгээний ажилтан бол одоо нэг 500 600 орчим мянган төгрөгийн салинтай. За би бол одоо хамгийн дээдлэлд нь хүрчихсэн хүн. Эрдэм шинжилгээний ажилтнуудыг чинь аттестаачлаад тэгээ ангилчдаг юм. Эрдэм шинжилгээний дадлагч ажилтан, дэд ажилтан, ахлах ажилтан, тэргүүлэх ажилтан гэдэг. Би бол тэргүүлэх ажилтан хүн. Би бол нэг сая орчим төгрөг авдаг хүн баг. Энэ цалин бол одоо манай их сургуулийн миний ижил одоо ийм багш нарынхаас бол би нэг 2-3 дахин бага цалин авч байгаа. Тэгээ одоо бид бол одоо үргэлжил тавьдаг. Ерөнхийдөө биднүүдийн нийгмийн асуудлыг харж үзээч. Ядахтаа нэг их сургуулийн профессорын одоо тэр цалин руу дөхүүлж өгөөч гэсэн. Ийм одоо
хүсэл шаардлага үргэлж тавьж байгаа. Тэгвэл одоо ингээд шинжилгээ судалгаа хийж ингэж махаа идэж олон улсад эдэмшигэн өгүүл нийтүүлэх гал нэтэрэ гэж явж байгаа зүгээр багшлаа дэвжээс нь хамаагүй л юм шиг. Тэр үнэн. Тэгэхдээ багшийн тооч нь хязгаартай. Тийм учраас тэр болгон хүн бас багшлах барих одоо боломж байхгүй. Хоёрдугаарт одоо багшлна гэдэг бол бас нэг одоо нэг ажил. Эрдэм шинжилгээний ажил хийнэ гэдэг бол бас нэг өөр юм. Тийм ээ. Тийм учраас эрдэм шинжилгээний ажил хийх дуу сонирхолтой улсууд байна л да. Тийм учраас хийж байгаа улсууд бол бас тэрүүгээр тэрнээс одоо таашаал авдаг, эндээ өөрийгөө зориулдаг ийм юмнууд байна. Би нэг одоо нэг гашуун одоо түүх юм уу да тийм юм ярил л да. Одоо манайд бол одоо нэг 50 гаруй 50 орчим насны одоо эрдэм шинжилгээний ажилтнуудын тоо бол хэцөөхөн байт. Ягаад гэвэл одоо 30-аад жилийн өмнөх 20 хэдтэй залуучууд, 20-тэй залуучууд энд орж ирээд ажиллахгүй гараа авчихсан юм байна. Тэгэл одоо тэр үед чинь тийм баг цалингаар, одооныхоос хамаагүй баг цалин байсан. Тийм баг цалингаар одоо ялангуяа эрхтэй сууд бол айл өрхийг гэр орноо авч явна гэдэг бол хэцүү. Тийм учраас одоо тэр 8 худалдааны ажил хийгээд явж яхан зүйтэй гэж үзээд ингээ гарч салбараас гарсан. Одоо энэ үеийнхэн бол ер нь хэцөөхөн байгаа шүү. Тасарсан гэсэн үг. Залуучууд тасарчаад байгаа. Тий. Голын тийм үе байхгүй. Одоо энэ чинь 30 жилийн өмнөх асуудал ярьж шít. Одоо хэр нь энэ юу бол ингээл үргэлжлээлээ. Бид бол сүлжээгээр салинждаг улсууд. Одоо сүлжээний улсууд одоо багш эмч биднүүдийн цалин нэмэгдүүл биднүүдийг адилхан нэмэгдэнэ. Одоо урлаг соёлынхан. Тэгээс одоо эрдэм шинжилгээний ажилтнанд ийм цалин өгөөл нөгөөдүүлд нь ийм өгч болохгүй шүү дээ. Бид чинь цөмөрөөл төрийн үйлчилгээний ажилтан улсууд. Одоо шин нээлт гэдэг ч юм уу тухайн шинжилгээ ухааныхаа салбарт нэг тийм шин зүйл хийлээ барилаа гэхэд урамшуул энэ төр гэсэн юм байх уу? За одоо манай урлаг соёлынхан юм уу биеийн тамирын шиг тийм байхгүй. За манайх бол харин нэг одоо шагналтай. Энэ шагнал маань бол одоо жилд нэг удаа олгодог, олгохгүй ч байдаг заримдаа энэ 100 саяын шагнал. Нэг хүнд олгодог шагнал юм байна. За техник технологийн одоо технологийн чиглэлтэй ажил хийсэн хүнийг бол 2 жилд нэг удаа шагнадаг. Ийм юм байна. Энүүгээр л одоо манай эрдэм шинжилгээний ажилтнууд гайгүй одоо юм хийсэн улсууд нь шагнуулдаг да. Гэтэ энэний шалгуур бол нэлээд өндөр. Гэтэ жилд нэг л хөндөгдөг. Биднүүд бол зарим жилд бол өгөхгүй байдаг тал байдаг. Өөрөөр хэлбэл нөгөө шалгуур үзүүлэлтэнд нь хүрэхгүй бол өгч болохгүй. Зүгээр эрдэм шинжилгээнийхээ ажилтан одоо энэ улсуудаа бодоход өгчий гэж бодоход нөгөө шагналын чинь бас нэг үнд сэн гэдэг нэг юм байна да. Тийм ээ. Одоо зүгээр тарааж идэг эд биш учраас тэрний шин шалгуур үзүүлэлтэнд дандаа хангаж яж өгдөг. Ийм л юм ба. Одоо энэ хурлаар бол бас энэ асуудал хөндөгдөх л баг. Бид ер нь уулзалт одоо хурал дээр цөмөрөөл энэ асуудлыг тавьж идэх болсон. Тэгэхээр чин за мэдээж одоо түрүүн таны хэлдэг шиг энэ салбарт бол одоо хамаг зүйлээ өгчихсөн эрдэмтэн болъё гэж зорьсон энэ залуучууд л орох. Энэ салбартаа бас тисчүүлдэх, амжилт гаргах тийм боломж бол бас байх шиг байна. Сайн сайхан явж байгаа залуучууд бас олон бий. Гадаад улс орны бас янз бүрийн лабораторид ажиллаж байгаа, тэнд нээлт хийж байгаа, ингээд тэргүүлээ явж байгаа хүмүүс бол байна. Тэгэхээр тэр хүмүүсийг авчрах нутагшуул нь хэрж ирэхгүй шин. Тэгэхээр энэ боловсон хүчний бодлого юу нь яаж явж байна? Одоо боловсон хүчний бодлого бол бас л хэцүү байна. Энэ бүх юм эргэж бүгдээрээ л ердөө одоо хөрөнгө мөнгөний зүйл одоо болчиход байгаа. Хөрөнгө мөнгнөөс хамааралтай болчиход байгаа. Дээр үед бүх зам цөмөөрөө ороо мочдөг гэдэг шиг бүх зам нөгөө санхүүжилт рүү очиод байгаа. Хөрөнгө мөнгөтэй бол 90 барий гэсэн улсууд зөндөө байна. Дээр үед өөрөө санаж байгаа болов уу зөгийн үүр гээд нэг одоо хөтөлбөр яваад манай тэр үеийн баяр ерөнхий сайд нэг сайхан захиа бичээд тэгэхэд ирсэн залуучууд бий шүү манайд бол. Тэгээд ерөнхийдөө энд ирээд одоо ингээл нөхцөл байдал ийм байхад тэгэл тогтдоггүй юм бэл. Зарим нь үлээгээ явчихдаг юм бэл. За яг хөө манай залуу эрдэм шинжилгээний ажилтнууд харин сайн ажил бол бас нэг одоо гарц бий. Энэ нь бол гадаад гарч ажиллах. Тэгээд гадаад гарч ажиллаад тэгэл тэндээ ер нь болцуул одоо шингэж юм л да. Нөгөө талаар одоо гадаад гарч ажиллаад тэндээ шингэх нь бас Монголд бас сайн тал байна. Одоо манай хэд хэдэн одоо нэлээд одоо сайн ажиллаж байгаа эрдэмтэд бол Монгол залуучуудыг өөрийнхөө лабораторид өөрийнхөө тэр одоо группт авч ажиллуулж байгаа тал байна. Энэ бол бас бидэнд одоо бас их том боломж. Одоо манай
үндэсний манай эндхийн одоо биологийн хүрээлэнд ажиллаж исэн үндэсний одоо Америкийн нэгдсэн улсын үндэсний эрүүл мэндийн хүрээлэнд ажиллаж байгаа Риаг доктор байна. Одоо энэ бол одоо өөрөө лабораторитой болцсон. Тэндээ бол Монгол залуучуудыг аваачаад сургаад дадлагжуулаад эрдмийн цол зэрэг хамгаалуулаад ингэж байгаа хүн байна. За мөн одоо Иллинойд байгаа болов уу гэж бодож байна би. Манай химийн хүрээлэнд ажиллаж исэн Баяр сайхан гээд залуу байна. Тэр бол одоо Америк Иллинойгийн их сургууль бас л одоо лабораторитой ингээд одоо манай Монгол залуучуудыг аваад ажиллуулж байна. Энэ мэтчлэн би одоо химийн л одоо өөрийнхөө мэддэг салбарыг л ярьж байна. Энэ мэтчлэн бус салбарын улсууд бол байна. Эднүүд маань бол биднүүдэд нөгөө талаараа тусвалж байна. Тэгж яа гүүр болж өгч байна гэсэн. Гэхдээ л бид ер нь сургасан улсуудаа энд авчирч ажиллуулах шаардлагатай. Тэгэхээр нэг ийм том амбиц гэдэг юм уу ийм зүйл мэдээж одоо бас байх бах. Манай салбарын бол одоо ингээл Монгол эрдэмтэд зарим бол Нобелийн шагнал авах гэж байна гээл нэр дэвшлээ гээл ингээл мэдээлүүд гардаг. Тэгэхээр энэ Нобелийн шагнал авах боломж одоо Монголын эрдэм шинжилгээний салбар дотроос энэ эрдэмтэд дотроос тийм боломж бий юу? Гэхдээ хүнийхээ хувьд бол наадах чинь боломжгүй юм биш. Биш. Энэ бол. Зүгээр нөхцөл байдал одоо яг ийм байвал одоо ялангуяа энэ одоо туршид судалгаа хийдэг салбараас бол авахд туйлын хэцүү. Магадгүй одоо урлаг утга зохиолын салбар ч юм уу, инг тайвны салбар энтерт авч болно л доо. Нөгөө физик, хим, үгүйсэл одоо ангаах ухаан энтерт бол авахд бол туйлын хэцүү. Манай эндээс энд байж байгаа. Монголд байж байгаа. Монголд байж байгаа. Гадаадд сайн ажиллаж байгаа улсууд авах боломж бий. Та өөрөө мэдэх бах та одоо Английн одоо их том эрдэмтэн Эрнест Резерфорд гэж хүн атомын гаргийн загварыг хийсэн. Энэ Нью-Зеланд хүн шүү дээ. Энэ Нью-Зеланд хүн тэгээ Америкт очиж ажилласан. Үгүй Англид очиж ажилласан. Тэгээ тэндээ бол Нобелийн шагнал авсан. Тэгээд одоо манай хятад бол нодлон уржинхан одоо хятадд ажилласан эрдэмтэн анх удаа Нобелийн шагнал авлаа. Гэтэл бол хятад гаралтай эрдэмтэд Америк зөндөө байна. Нобелийн шагнал авчихсан. Одоо би түрүү хэлсэн манай энэ одоо их ойр ажиллаж байгаа Солонгос улс байна. Өмнө Солонгос улс. Эндээс бол Нобелийн шагнал авсан хүн байхгүй байна. Тэгээд бүр тусгай одоо хүрээлэн байгуулсан байна. Institute of Basic Science гэдэг. Энд бол одоо бүх юм тэр хүрээлэнд өгч байна. За тэгээд одоо яах вэ? Одоо хүрээлэн эргүүлээд тэр аудит оруулдаг юм байна. Зөв зүйтэй юм хийж гэнэ үү? Зөв зарцуулж гэнэ үү? Тэр гэл энэ дээр бас хэл ам гарсан юм байдаг юм. Гэхдээ энэ бол ингэж одоо энэ улс орн чинь одоо эрдэмтэнтэй болох гэж тэр эрдэмтэнтэй дараа нь ашиглах гэж ингэж шít. Ер нь улс орн яах гэж шинжлэх ухааныг хөгжүүлдэг. Улс орныхоо улс орноо хөгжүүлэх гэж хөгжүүлдэг. Яах гэж эрдэмтэнтэй байдгийг. Тэр чинь улс орныхоо хөгжилд нэмэртэй хувьтай юм хийгээсээ билээ л гэж биднүүдий чинь ингэж байлгаад байгаа шүү дээ. Тэгэхээс бол одоо сайн эрдэмтэнтэй тэрнийг хараад байжээ гэдэг тийм юм бол байхгүй шүү дээ. Тийм учраас одоо улсууд бол аль болох сайн эрдэмтэнтэй байна. Тэр үгээрээ одоо бус улсуудын хийгээгүй чадаагүй юм хий. Тэгээд одоо улс орноо хөгжүүлэх. Бид бол бас энэ зүг рүү зорж үйл ажиллагаагаа чиглүүлэх бас хэрэгцээ шаардлага байгааг байгаа. Гэхдээ өнөөдөр ихэл би нэг яамны хүнтэй ярилцж байхад бол статусын өвд өгж яах гэхээр эрдэм шинжилгээний хүрээлэн бол яамныхаа харьяа яамандаа байвал зүйтэй юм аа. Юу гэхээр яамны ажил их хэрэг болдог юм аа. Тэгэхээр хуулиараа бол тусдаа байх хэвээр статусынхаа өвд тэгж чинь. Тусдаа байгааг нь харахаар одоо ингээл барилга байгууламж чинь ингээл нөгөө бас нөгөө төсөв мөнгөтэй холбоотой ингээл гэтэл их сургуулиуд бол бас бие даасан статустай дэлхийн томоохон одоо юу гэдгийг нээлт чугаан тарьж байгаа одоо тийм нээлтүүд бол том их сургуулиудын дэргэдэх институтууд хийж байгаа шүү дээ. Ангаах бүхэл төрлийн электроник чиглэлж гэдэг юм. Тэгэхээр энэ статусынхаа хувьд одоо энэ эрдэмтэд маань хаана хариалагдаж ямар байдлаар үйл ажиллагаа бол нөлөөлөх зохимжтой байдаг юм бэ? Манайх ерөнхийдөө их миний бодлоор бол их гайгүй ер нь зөв бүтцтэй байж байгаа шүү. Тий одоо хүрээлэнгүүд бол их сургуулиудад тийм ээ академик эдэн хүрээлэнтэй ингээ байж байгаа. Зүгээр манайх бас туршилт зөндөө хийсэн. Олон удаа бүтцийн өөрчлөлт хийсэн. Салбар яамд нь өгчүүдсэн. Салбар яамд нь өгөхөд сайн тал бий. Яамны ажил одоо их бүтэмжтэй явдаг. Яам өөрөө тэднүүдийг одоо нэлээд өөрийнхөө ажилд оруулдаг.
Нөгөө талдаа бас хортой юм байна. Хамгийн гол хортой юм нь бол эрдэм шинжилгээний шинжлэх ухаан их бүдгэрдэг. Яамны хавсарга юм шиг, яамны үйл ажиллагаанд оролцоод, яамны хийх гэсэн юм хийгээл ингэ явчихдаг. Эрдэм шинжилгээний ажил хийх, тэр бүтээл тууруулаа хийхэд нь одоо бас төвхтэй болоо явчихдаг тал бий. Тийм учраас л одоо бас нэг жаахан тусгай дуухан байх нь зүгээр. Ерөнхийдөө одоо өөрийн чинь хэлсэн барууны том их сургуулиуд бол дандаа бие даасан. Тэгвэл хувийн сургуулиуд байдгийг шүү дээ. Энэ заавал энд харьяалагдана, тэнд харьяалагдана энэ гэсэн юм байхгүй шүү дээ. Одоо Харвард, Стэнфорд энэ чинь цөмөрөл хувийн сургуулиуд шүү дээ. Гэхдээ тэр нь авъя, энэ нь авъя энэ гэдэг юм байхгүй. Хоёрдугаар бүтцийн өөрчлөлтийг нэг олон хийх бол надад нэг зохимжгүй гэж боддог. Одоо өөрөөр хэлбэл засгийн газар гараад бүтцийн өөрчлөлт хийх гэдэг. Нэг хоёр хүрээлэнг нийлүүлэх, үүсвэл салгах. Тэгээ энийг том ажил гэдэг. Бүтцийн өөрчлөлт өөрөө одоо эдийн засгийн хөшүүрэггүй үедээ ямар ч одоо үлдэнгүй юм байна. Харин баахан бужигнсан ингэж юу яасан. 15 онд ч нэг актер засгийн газрын тогтоол гарсан шүү дээ. Одоо бужигнуулаад ер нь одоо энэ хүрээлэн мөрөнгөний чинь цөмөнд байхгүй болгочих гэсэн шүү дээ. Одоо тэгээд тэр чинь их төвөгтэй юм билээ. Одоо өөрөөр хэлбэл өнгөцгөн мэдлэгтэй улсууд одоо нэг тиймэрхүү юм хийх гээд тэгээд одоо их сургуульд нийлүүлэн ч гэх шиг одоо ингэж яасан. Энэ улсынхаа дотоодлын проблемыг мэдэхгүй байгаа. Тэгээд дандаа нэр мөрийг өөрчилнө. Одоо тэгээ та өөрөө санаж байгаа бох одоо Кембрижийн их сургуулийг одоо ямар ч ерөнхий сайд гарсан нэр мөрийг өөрчилнө гэдгүй шүү дээ. Тэгэл байж идэг. Одоо ямар юм хийх юм. Энд бол нэг тим юм хэрэгтэй юм шиг байгаа юм. Өөрөөр хэлбэл дараагийн сонгуульд ороход Кембрижийг Харвард болгочлоо гэж сууж явах нь байж дээ. Энд л байдаг. Шинжлэх ухаан гэсэн нэр том яагаад нэг их сургууль нэг үндэсний гэдэг үг нэмэл ингээл хэд их сургуулийн чинь нэргүүл ингээд солиолоо шүү. Одоо эн чинь болохгүй юм байна. Тэгж байгаа. Одоо тэр битгийл Монгол улсын их сургуулийн чинь өөр сургууль баг авчих гээд байж шүү дээ. Харин энийг хамгаалж яхаас биш Монгол улсын их сургуулиар тэг тоглох хэрэггүй юм байна шүү дээ. Үг нь бол. Манай Монгол улсын их сургууль чинь одоо хичнээн жилийн түүхтэй үлээ 42 онд байгуулагдсан их сургууль шүү дээ. Энэ сургуулаараа одоо ингээл одоо тоглоод байж гэнэ гэдэг чинь болохгүй юм байна энэ чинь. Тэгээ ингээд харахаар одоо би таны хийжсэн нийтлүүлжсэн энэ бүтээлүүдээс ярьцлага хэлэхийн өмнө ингээд нэлээ харж байлаа. Тэгэхээр бол юу гэж яах гэхээр бид нар ч юм бол өөрсдөө шинжлэх ухааны ажилчдаараа одоо эрдэмтдийгээ гаргаж авсан тэр шинэ ноу хавыг бол нэвтрүүлээд хэрэглээд экспортод гаргаад чадчихсан улс байна шүү дээ. Тэгээ одоо яг ингээд өнөөдөр ингээ харахаар ямар шинжлэх ухааны шинэ нээлт гарч ирээ. Тэр нь үйлдвэрлэлд нэвтрээд бид нэр хэрэглээд за яг экспортод гаргадаг мөхөд бүр ингээд бүх нийтийг хэрэглээ болцсон байх гэхээр асуултын тэмдэг тавигдаад байгаа байхгүй. Тэгэхээр бид нар яг энийг ингээ ярихаар ухацсан юм шиг байна. За би өөрийнхөө тухай ярихаа дараа нь бол эхлээд бол би шинжлэх ухааныхаа салбарын улсуудын хийж байгаа ажлын тухайд авч ярил л да. Ер нь аятайхан ажил хийж байгаа улсууд бий. Ер нь бол юм нэвтрээд улс орны хэмжээнд одоо ингээд хэрэглэгдээд байж байгаа. Жишээлбэл манай одоо дархны ургамал газраас тариалангийн хүрээлэн байна. Би энэ жишээг одоо энэ өргөн олон нийтэд ойлгомжтой болгохын тулд авч яриад байгаа шүү дээ. Нэгдүгээрт, хоёрдугаарт би онлын судалгааны талаар ер нь ярихгүй байгаа. Би баган онл яриад хүнд наалдцгүй юм яриа болох болов уу гэж бодож байна. Одоо би хэрэглгээний судалгаа хийгээд улс оронд наалттай юм хийсэн улсуудын тухай би ярьж байгаа. Дархны ургамал газар тариалан хүрээлэн бол олон жилийнхээ судалгааны үр дүнд богинохоо хугацаанд боловсрдог буудаан шин сорт гаргаж авсан. Дархан 144 гэж байна уу да. Мөн зарган 134 ч гэж байж байгаа. Энийг бол одоо энэ манай газар тариалангийн салбарын одоо бүх тариан талбайг одоо ингээд авч үзээд 3-1-т тариалж болох юм гэж үзэж байгаа юм л. Одоо энэ байгаль цаг уурын нөхцөлийг харгалзаж үзээд манай судлаачдын гаргасан юм. Тэгээд одоо ер нь манай юунд бол улс төрийн салбарт бол нэг одоо миний тооцоогоор бол би одоо алдчихэж магадгүй хөдөөжгүй хүн биш учраас нэг 30 гаруй мянган тонн ийм үр хэрэгтэй. Энэний бол баг 3-1-ийг одоо энийг тарьж болно гэж байгаа. Одоо тэгтээ 10 гаруй мянган тонн байна да. Тэгээ ерөнхийдөө бол баг энэ одоо пост компаниуд хөдөөжгүй энэ компаниуд хэрэглээд идэг юм шиг үлээ. Тариад идэг юм шиг үлээ. Тэгэхдээ манай улсад одоо үржүүлэх нэгдсэн бодлого алах байна. Манай дархныхын чинь одоо супер элит үр гэдгийг гаргая гэдэг юм. Тэр нь бол нэг 1000 гаруй тонн байхад болох юм гинлээ.
Тэрнээсээ дараа нь элитүүр гаргаад тэгээд одоо аж ахуй нэгжүүдтэй өгөх. Тэгээ энийг л одоо дэмжихгүй юм шүү дээ одоо энэ чинь. Тийм ээ? Энэ бол одоо зүгээр бэлэн аваад ирэх бэлэн байж байгаа. Тий. За манай одоо химийн хүрээлэндээс гисэн аятайхан ажлууд байна. Жишээ нь манай химийн хүрээлэнгийн эрдэмтэн дугаарч гэдэг хүн бол энэ одоо хаягдж байгаа нүүрснээс бол гүминий бордоо гэж гаргасан. Одоо бид чинь газар тариалан одоо энэ салбартаа бол химийн бордоо нэлээд хэрэгжилж байна. Химийн бордоо ашигтай, зөв хэрэглүүл сайн. Гэхдээ олон жил хэрэглүүл хөрсөө босцолчдөг. Одоо шууз гэдэг нэг юм одоо манай хөдөөний малчид хийдэг дээ. Одоо энэ бол одоо хөдөө өргөгчгүй байх үе юм байгаа шүү дээ. Хонь мал гаргаад тэгээд давсанд хийдэг. Энэ шиг энэ хөрс юм болгочих юм байгаа. Давсчаад эрдэсчээд тэг юм ургахаа байх юм байгаа. Нэг ашигтай микроорганизм энэ чинь байхаа болж шүү дээ. Гүмэс энэ чинь. Тэгтэл тэр гүмийн хүчлүүд тэр гүмэсэн дээр үндэслэсэн бордоо байна. Нүүрс өөрөө органик түүх хийд юм байгаа шүү дээ. Тэгээ энийг одоо нэлээд сайн хийгдсэн гаргачихсан. Одоо ингээд жижигхэн хэмжээгээр зараад байна л да. Тэгэл одоо юунд орохтой зэрэг байхгүй. Тендер мэндэд орохтой зэрэг ялахгүй. Тэр гаднаас л аваад. Энэ хүн бас одоо энэ асами үеэр үнэр дарах одоо ийм бэлтгэл гаргасан. Лагийг дарах. Тэгээд одоо тэр үе чинь бол лагийг яах вэ? Ингээд лагийн дээгүүр нь бүрхүүлээд үнэрийг дарчихсан. Тэгээ өөрөөр хэлбэл юмар хучцсан юм шиг болгочихж шít. Гэхдээ үнэрийг бол тэр үед бол маш сайн дарсан. Тэгсэн. Тий. Тэгээд одоо нэг компанитай цуг хийсэн гинлээ. Одоо тэгсэн чинь одоо мань хүн АТГ шүүхэд энэ төр дуудагдаад явж байна. Нөгөө компани одоо ямар юунд орсон бөөмөд тэрний бодцоо нийлүүлсэн гэлээ. Тэгсэн чи одоо та энийг нийлүүлсэн юм уу үгүй гэж асуугаад байна гэж. Чи одоо тэгэд хэцүү юм аа. Тий би бол улсын гэдэг утгаар нь асуугаад байгаа. Тэрнээс одоо өвгөн эрдэмтнийг тий одоо аваачаад та нийлүүлээгүй гэж хэлээд сууж ийн гэж хийсэн биш бүр толгой. Тий одоо тэгээд би ер нь ахиж яадгийн билүүдээ одоо ингээд ингэх юм бол хэцүү юм байна. Юм хийгээд хэрэггүй юм байна гэж яриа сууж байгаа. Тэгэхээр улс бол юм. Яг нь хувийн салбаруудад бол юу гэдэг ангаах ухаан гэдэг ч юм уу ийм бордоо гэдэг ингээд одоо бүр нано технологийн салбар ч гэсэндээ ингээд амжилт гаргаж байгаа зөндөө олон аж ахуй нэгж байгуулах хүмүүс зөндөө олон байна. Энийг бол бизнес гэдэг утгаараа. Би бол төрийн бодлого гэдэг утгаар нь асуугаад байгаа. Төрийн бодлого гэдэг утгаар нь л асуугаад байгаа юм л. Одоо энэ дээр бас л нэг хэлэлцэх асуудал бол энэ биднүүдийн бий болгосон эрдэм шинжилгээний одоо ажлын үр дүнг эргэлтэнд оруулах, эдийн засгийн эргэлтэнд оруулах, үйлчилгээнд нэвтрүүлэх асуудал бас л хурцаар хийгдэнэ. Биднүүдийн бас л үргэлж ярьж идэг юм. Тэгнь. За жишээлбэл би өөрийнхөө тухай ярья л да. Биднүүд одоо хуучин одоо нийгмийн үед энэ хөдөө орон нутагт бэлтгэдэг эдэмцэр гэж байсан. Энэ бол их бэлтгэдэг юм байна. Тэгээ энийг бол одоо бид уустдаг хэлбэрт оруулаад тэгээд энэ бол өөрөө тэжээлийн маш сайн чанарын уурга. Уустдаг хэлбэрт оруулаад одоо ингээд гурил шиг нунтаг юм болгоод гаргасан юм байна. Сүүний үйлдвэрээр нэвтрүүлээд. За тэгээд бид хяманд чолж исэн. Хяманд одоо энэ чанмал хяманд бол одоо 10 хил мах одоо хэмждэг байсан шүү дээ. Нэг одоо 10%. Нэг 100 хилээр чандаг хяманд бол одоо 2 хил тэр уурга хийгээд 8 литр ус хийгээд өтгөн шингэнийг яг тэнцвүүлээд тэгээ холждог. Тэгээд тэр консистенц тэр нэг сайхан болдог. Ийм юм байна. Дараа нь бол биднүүд энийг одоо тэр үеийн Монгол импекс билүүдээ нэгдэл зарсан юм байна. Юунд Германд гаргаж ирсэн. Одоо сүүний үйлдвэрлэлдээ биднүүд биш. Японд гаргасан. За тэгээд Хятадд бол нэлээд гаргасан юм байна. Тэгээд Хятадаас бол ямар ч үсэн нэг удаагийн хэлийн худалдаагаар бол нэг 40 тонныг 600 гаруй швейцар франкаар зарлаа барилдаа гэсэн мэдээлэл биднүүд хүртэл байдгийг одоо хэрэн байдгийг. Тэгээ нэг иймэрхүү юм бол зөндөө хийж исэн юм байна. Тэгээд нөгөө нийгмийн бужигнааны үеэр чинь тэгэл нөгөө түүхийн эдмэд чинь ч одоо байхгүй болоод нөгөө үйлдвэрүүд чинь одоо өмчийн өөр хэлбэр шилжээд тэгээд тэрнийг сонирхдаггүй байхгүй болчихлоо шүү дээ. Одоо хөдөөд одоо та нөхдүүд хөдөө явдаг бол хөдөө орон нутагт малаас хаахгүй шүү дээ. Тэгж байна. Зүгээр эхлээр нь тавьчих шүү дээ. Хэдийн үнэ мал саагаад тэг чин дээр үед чинь бүгдийг нь одоо өргөн айлсалтаар айлуудыг чинь ферм болгож гаргаад саагаад сүүгэн аваад одоо цэцгийг нь цохиж аваад сепаратордж аваад масл цохиол ингээд хийж ийсэн шүү дээ. Одоо би энийг ахин сэргэмээр байгаа юм. Би энэ тэнд үг амтнд хэлээл яваад байгаа юм. Жишээ нь одоо хуурай сүүний үйлдвэр барьж ирсэнд орвол энийгээ сэргээс нь хамаагүй хэрэгтэй юм байна. Хуурай сүү чинь захилгаантай газар л одоо
хэрэглэн шүү дээ. Нэг хэсэг тэгж тийм юм явсан шүү дээ. Одоо санаж байгаа бол тэгсэн бага хураас өнөө өдөр байсан шүү дээ гэсэн. Одоо хөвсгөлд нэг юу яаж яах гэлээ. Тэгээд өөрөө тэр багж нь бол нэгэн төвхтэй багж. Төвхтэй хийгдсэн багж юм билээ. Тэр тухай бол биднүүдээс асуугаачгүй одоо энэ даанд хийсэн дааны тийм хураас уу хийдэг багж нэг сайн байдгийн шүү дээ. Тэгээ одоо ямар замаар орж ирсэн юм мэдэхгүй. Тэгээд нэг иймэрхүү л байх юм. Энэ чинь нөгөө төр шинжлэх ухааны түншлэл юм байгаа шүү дээ. Биднүүдээс асуугаад биднүүдэд тэр хувьд олдгоо байг гэхэд зөв асуугаад зөв зүйтэй явчихвал энэ улс чинь хэрэгтэй шүү дээ. Ийм л юм байна. Ийм л юм яриад байгаа юм биднүүд. За ер нь зүгээр одоо ингээд дотооддоо бол ингээд хурал хийгээд асуудлуудаа ингээд шийдэх байх. Ер нь зүгээр энэ гадаад харилцаа гэх юм уу те энэ олон улстай манай одоо эрдэмтдийн шинжлэх ухааны салбарын нэр хүнд ер нь ямар байна? Манайхан бол харин гадаад харилцаа бол ихтэй шүү. Гайгүй ер нь бол манай эрдэмтэн судлаач. Ер нь зүгээр одоо улс орны мэдээж хоёр улс хоорондоо гэрээ хэлцээр байгуулж харьцалгүй яах вэ? Тэрнээс гадна хувь эрдэмтдийн харилцаа одоо их чухал юм байдгийн шүү дээ. Ер нь бол та бүхэн хоорондоо одоо үнэхээр ижил юм хийгээд харилцсан одоо бие биенийгээ нөхөөд ингээд ажиллах юм бол тэр гадаад дотоод нь хамаагүй их сайхан ажиллаж болдог жишээнүүд зөндөө бий. За зүгээр улсын хэмжээнд бол манай улс бол одоо уламжилалт, хөрш, хойд хөрш, их хөрш, Оросын холбооны улстай бол их сайн хамтран ажилладаг. Одоо хөр нь олон төслөөр хамт тусан төслөлбөрүүд хэрэгжүүлдэг. За хятад улстай одоо сүүл үед хамтын ажиллагаа ер нь гайгүй болж байгаа. Одоо хятадууд бол ер нь нэлээд биднүүд бол нааштай хандж тусалж байгаа. За Солонгостой хамтын ажиллагаатай, Белорустай хамтын ажиллагаатай, Тайвантай хамтын ажиллагаатай, за Вьетнамтай хамтын ажиллагаатай байгаа бах. Тэгээ хуучин социалист орнуудтай бол одоо хамтын ажиллагаа сэргэж байна. Манай эрдэмтдүүд бол харин одоо гадаадынхантай их амархан хэлүүгээ ололцдог. Тэдний том төсөл хөтөлбөрүүд оролцдог ийм улсууд бол бий шүү. За хятадтай бол биднүүд одоо сүүлийн жилүүд бол одоо хамтарсан лабораториуд байгуулж байна. Одоо хоёрыг ч нэгийг байгуулсан, ахаад нэгийг байгуулах гэж байгаа шиг байна. Миний мэдих салбар шүү. Ямар лаборатори? Хятад Монголын хэрэглгээний молекул биологийн лаборатори гэдээ байгуулсан. Харамсалтай нь энэ маань бол жаахан тааруухан ажиллаж байгаа. Ягаад гэвэл арь ширний эрдэм шингээний төв дээр авчиад байрлуулчихсан. Тэгээд одоо энэ уг нь бол одоо манай академийн байрнууд ч юм уу энэ их сургуулиуд дээр байгуулах гэсэн тэр үеийн одоо яамны удирдлага яасан юм бөмбөд хүнээс цухтаалах сонирхолтой байсан юм билээ. Тэгээд тэнд байгуулсан. Одоо тэгээд тэнд очдог хүн байхгүй болчиход байна. Тэр нь ч одоо юу яагаад. Хоёрт одоо химийн хүрээлэн дээр энэ баяжуулалтын лаборатори байгуулах гэж эхэлж байна. За мөн Монгол улсад шинжлэх ухааны парк байгуулах талаар хятадууд бол нэлийн одоо тусламж үзүүлсэн. Бид бол очид нэлийн танилцсан. Одоо биднүүд хамт тусан судалгаа хийсэн. Хятадын шинжлэх ухааны технологийн яамны хажуу талд шинжлэх ухааныхаа паркуудын үйл ажиллагааг зохицуулж яадаг төв байдгийн шүү дээ. Хятадд бол одоо хятад улсын хэмжээний нэг 100 гаруй том парк байдгийг. Энэ бол улс доторх улс шиг юм байдаг юм уу? Тэгээ бид бол энэ тал дээр нэлийн зөвлөгөө авах гээд нэлийн хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр би хамгийн одоо 5 цаг дуусч байна. Ерөнхийдөө яг энэ салбарын хурлын үйл ажиллагаатай холбогдуулаад бас тав өдрийг үзэж байгаа залуучууд одоо эзэмшлийн ажилтан болъё гэж үзэж байгаа залуучууд эцэг эхчүүд бас үзхийг хүсэж магадгүй амрах. Тэгэхээр ямар үйл ажиллагаатай 2-3 бос тийм ажилтгаа үзэсгэлэнгүүд гарна гэж хэлсэн. За энэ бол 26-ны өглөө их сургуулийн 2 дугаар хайрны урд талд байдаг ширэн дугаан нэрмж талбай дээр нээлттэй хийнэ. Энд бол үзэсгэлэн гарна. Энэ үзэсгэлэнд бол миний авсан мэдээлэлээр бол одоо шинжлэх ухааны энэ салбарт бий болсон гарааны компаниуд. За манай эрдэмтэд өөрснөө бас одоо гарааны компанигч гэсэн одоо бий болгосон бүтээгдэхүүний дээжсээс тавьж үзүүлэх юм билээ. Нэг 20-од павильон гарах юм гэлээ. Тэн дээр бол та нөхдүүд очиод үзэж болно. Сонирхсан юм асууж болно. За дараа нь бол салбар хуралдаанууд болно. Салбар хуралдаан бол 4 салбар хуралдаан болох юм байна. Их сургууль дээр, шинжлэх ухааны технологийн их сургууль дээр, анагаахын их сургууль дээр, соёл урлагийн их сургууль дээр болно. Салбар хуралдаан дотроо бол 3 хэлэлцүүлэг болно. Тэр чиглэлээрээ. Одоо их сургууль дээр бол одоо энэ төр шинжлэх ухааны түншлэл гэдгээр явагдаж яхад шинжлэх ухааны технологийн их сургууль дээр бол одоо дэд бүтцийн тухай, анагаахын их сургууль дээр бол одоо санхүүжилтийн тухай,
юун дээр бол соёл урлагийн их сургууль дээр бол одоо хамтын ажиллагаа, гадаад хамтын ажиллагааны тухай гэвчлэн ингээд салбарлаад явж байгаа. Энэ бол аятайхан уралдаанууд болно шүү гэж бодож байгаа. За тэгээ та бүхний таны болон та бүхний ажилд амжилт хүсье. Энэ хуралд бас амжилт хүсье. Хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За та бүгд намайг урьж энэ сайхан ярилцлаганд оролцуулсанд баярлалаа. Та бүгд ч гэсэн бололцоотой бол манай одоо үзэсгэлэн хүзээрээ эрдэм шинжилгээний тэр хэлэлцүүлэг энтерт оролцуулах сайн байна. За баярлалаа. За ингээд хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. Баярлалаа.